Хэл дээр зурсан хэл бүдгэрч, хаадын байгуулсан хотууд балгас болдог. Аяа цаг хугацаа гэж сонин юм. Алдарт энэ баатрын дуулганд адгийн хүрэлзэг нь дуугарч байх. Түүхийн жинхэнэ зураач бол Баатар жанжин хаан биш, харин ус юм. Ус хаана байна? Тэнд амьдрал төвхнө. Ус хааш урсан, цаг хугацаа тийш урсан. Томоохон гол мөрний эрэг дээр л амьдрал мянга мянган жилээр үргэлжилдэг. Тигр, Евфратын эрэгт Месопотамийн хотууд сүмдэрсэн. Нийл мөрний хөвөөнд Египтийн соёл иргэншил мандсан. Инд Ганг мөрний савд Энэтхэгийн эртний хотууд төвхнөсөн. Шар мөрний хөндийд Хятадын түүхийн урт зам эхэлсэн. Монголын орхон сэлэнгийн сав газар чинь нүүдэлчдийн төр улс хот суурин соёлын мөрийг хадгалсаар байна. Restoring Land, Restoring Hope. COP17, Mongolia. Бидний эргэн тойронд алхаж яваа хүн бүр үнэндээ алхаж яваа ус юм. Хүний биеийн 60-аас 70% нь, тархины 75%, цусны 83% нь уснаас бүрддэг. Гэвч эдгээр тоо зөвхөн усны хэмжээг хэлж байгаа юм биш. Хүний амьдралын үндэс усанд оршдгийг харуулж түүний чанар нь бидний амьдралын чанарыг идэвхжүүлдэг. Хүний биед байж байгаа шингэний хэмжээ буурах тусам хөгшрөлтийн процесс буюу бүр багасаад ирэхээр өтлөлт явагддаг. Тархи нь хатангарч эхэлдэг, биеийн арьсны үрчлэж яг тэрнтэй адилханаар цөлжилт явж. Хэр зэрэг их цөлжилт явагдаж, хэр зэрэг их халуун нэмэгдэнэ. Тэр хэмжээгээр одоо амьд организмд бүхэл газар усны эрэлт хэрэгцээ байнга өсөж байдаг. Гэтэл тэр хэрэглээг яаж хангах юм бэ гэдэг энэ асуудлаа төрийн их нарийн стратегийн бодлого болгож авч болохгүй бол ер нь усгүйгээр мэдээж хүн амьдрахгүй, усгүйгээр үйлдвэрлэл үйлчилгээ байхгүй, тий. Үгүй, усны үнэ чинь одоо энэ бол өдөр тутам мэдрэгддэг болчихоод шүү дээ, тий. Ус тасарсан үед л мэднэ дээ. Тэгээ бас амт хангахаар аягүй их усны үнэ нэмэгдэж шүү. Усгүй бол ер нь хүн амьдарч чадахгүй шүү дээ. Ус бол тэр чигээр угаасаа амьдрал. Монгол улсын 100 гаруй сумд өнөөдөр баталгаагүй ус хэрэглэж байгаа. За, Монгол орны хэмжээнд сүүлийн 80 гаруй жил агаарын температур 2.5 градусаар нэмэгдсэн. 700 гаруй гол горхио алдсан байна. Монгол орны усны нөөцийг одоо бүрдүүлж байгаа мөсдөл мөсөн голууд бол хайлж байна. Тэгэхээр цэвдгээр тэжээгддэг нөгөө нуур, тойрон, булаг шандууд бол үндсэндээ байхгүй болж эхэлж байгаа. Судлаачдын яриас үзэхэд бол 90 гаруй хувь нь гадаргуу ус, нэг 10 хүрэхгүй хувь нь бол газар доторх усны нөөцөл байх шиг байгаа юм. Энэ байгаа цэнгэг усаа бохирдуулаад бас хомсдлыг үүсгэчхээд байгаа. Говь тал хоёрын бүс нутаг газрын усны сүлжээ байхгүй, ус хангамжийн нөхцөл муу. Тэгэхээр гол асуудал маань юу гэхээр зэрэг усны нөөцийн хүртээмжийн асуудал. Бүх усны нөөц бол агаарын хур тунадсаар л тэжээгддэг. Янз бүрийн л одоо хугацаанд тэжээгдсээр ирдэг. Хамгийн түргэн тэжээгддэг нь бол гадаргын одоо гол мөрний ус. За, тэгээд нуурын ус, мөсөн голын ус мөн л гайгүй хурдан тэжээлтэй. За, хамгийн удаан хугацаанд тэжээгддэг нь бол одоо газар доторх ус л даа. Усны үнцийн үнэлэмж нь их доогуур байгаа. Цэвэр уудаг одоо ус бол 1 төгрөг байхад цэвэрлсэн ус чинь 7 8 төгрөг болчихдог байхгүй юу? Өртөг шингэдэг. Монгол орны бол нийт гол горхийн бол бараг 90 орчим хувь нь үндсэндээ гадагш гараа явчихж байгаа шүү. За, тэгээд гам болох, за зарим газар нь үер болох. Манай улсын 60 сая малын 60% нь ундны усгүй болсон. А хүн ч гэсэн мөн адил. Ялангуяа газрын хэвлийн их баялагтай улсад бол цаашдаа усны хомсдол ирээдүйд үүсэх өндөр их эрсдэлтэй учраас. Тэгэхээр энэний эсрэг л одоо бид нар ямар гарц байх вэ гэдэг тал дээр одоо голлож төвлөрч. Нэн ядармаг нөөцтэй улс усны хувьд бол Монгол орж байгаа юм байна. Гэхдээ бид энэ асуудлыг айдас төрүүлэх өнцгөөс бус, урьдчилан сэргийлэх боломжийн өнцгөөс ярих ёстой. Голыг хамгаалах ч байд юм уу, нуурыг хамгаалах эсвэл мөнх цасыг хамгаалах менежмент дээр бидэнд юу хэрэгтэй вэ? Уул уурхайн ус хангамж ямар байгаа, үнэ тариф нь ямар байх вэ? Тэгээ тэр дотор усны нөөцийг хамгаалахад одоо ямар хэмжээний талбайг хамруул зөв болох юм? За, усны ямар арга хэмжээ байх юм, малчныхаа ус хангамжийг яаж шийдэх юм? Уур амьсгалын өөрчлөлттэй яад тэмцэх үү? Яад дасан зохицох уу? Үндсэндээ дасан зохицох төлөвлөгөө юм уу? Усан цахилгаан станц үйлдвэрлэдэг юм уу? Ирээдүйд бид юу хийх вэ? За, Монгол орны хувьд цөлжилттэй яаж тэмцэх юм? Энэ бүхний учир шалтгаан үр дагаврыг нь. Бид нар устай холбож ярихаас өөр арга байхгүй. Яагаад газрын доройтол? За, ялангуяа манай Монголд яагаад бэлчээрийн доройтол ийм их газар авчаад байна? Санхүүгийн хувьд асуудлыг яаж шийдэх вэ гэдэг асуудлыг ярилцахын тулд, шийдэхийн тулд Нэгдсэн Үндэстний Байгууллагын цөлжилттэй тэмцэх конвенцийн хурал байнга болдог. Өмнөх цөлжилтийн эсрэг конвенцийн бага хурлууд болохоор ерөөсөө ус ордоггүй байсан. Усаа их зөв удирдаж менежмент хийж ижил улс орон бол дээр усны асуудлаа шийдэж явдаг юм байлээ. А энд бол анх удаа Монгол улсын санаачилгаар усны нэгдсэн менежмент орж байгаа юм. Цөлжилт гэдэг бол усны дутагдал. Бид хаана усыг бий болгож чадна, тэнд цөлжилттэй тэмцэж чадна л гэж хэлэх гээд. Хүнээр яривал өтлөлттэй адилхан юм. Хөгшрөлтийг бид нар буцааж чадахгүй. А харин цөлжилтийг бид нар зогсоож чадна. Усыг бид ихэвчлэн гол, нуур, худгаар төсөөлдөг. Гэвч усны түүх тэндээс эхэлдэггүй, тэнд ч дуусдаггүй. Ус ууланд хуримтлагдаж, ойд тогтож, хөрсөнд шингэж, цэвдэгт хадгалагдаж, ургамлаар дамжин агаар мандалтай харилцаж байдаг. Энэ бүхнийг хамтд нь усны тэнцвэр гэж ойлговол гол ширгэхээс өмнө ой дуугүй өөрчлөгдөж, булаг татрахаас өмнө хөрс доройтож, үер буухаас өмнө газар усаа тогтоох чадвараа алддагийг ойлгоно. Цэнхэр гариг дээр хүмүүс цангаж байна. Бид хязгааргүй цэнхэр далайн дунд амьдардаг атлаа уух цэнгэг усны хомсдлоос болж олон сая хүн цангаж суугаа нь өнөөдрийн дэлхийн давслаагүй гашуун үнэн юм. За, уур амьсгалын өөрчлөлт цөлжилтийн хамгийн одоо гол нөлөөлөл үзүүлээд байгаа юм энэ цэнгэг усны хомсдол. Дэлхийн нийт усны ердөө 3% нь цэнгэг ус. Түүний ихэнх нь мөсөн гол газрын гүнд түгжээтэй бий. Хэрэв дэлхийн нийт усыг 100 литр гэж үзвэл хүн ууж чадах цэнгэг ус нь ердөө л ганцхан халбага л байх болно. За, энэ 2030 он гэхэд л бол одоо нэлээдгүй олон орон энэ цэнгэг усны хомсдолд орох эрсдэлтэй юм байдаг. Энэний одоо нэг нь бол Монгол улс юм аа. Сүүлийн 100 жилд дэлхийн усны хэрэглээ хүн амын өсөлтөөс ч хурдан нэмэгдсэн бөгөөд 2050 он гэхэд дэлхийн хүн амын 50 хүртэлх хувь нь усны хомсдолтой бүсэд амьдрах эрсдэлтэй байна. Энэ бол Дэлхийн банкны хоргож усны нөөцийн бүлгийн 2016 онд хийсэн судалгаа та бүхэн харж байна. Энэ Улаанбаатар хотын усны одоо байгаа нөөц нь 2030 он дахь эрэлт хэрэгцээг одоо хангаж чадахгүй болох нь ээ. Тэгээд Улаанбаатар хот усны хомсдолтой нүүр тулж болзошгүй ийм эрсдэлтэй байгааг бол тогтоосон байгаа. 50 жилийн өмнө Монгол орн бол 60% нь цэвдэгтэй байсан. Одоо энэ 50 жилийн дараа гэхэд 30% болсон. За, цэвдэг яагаад ярив гэхээр энэ ногоон ургамал, ялангуяа энэ ой мод, бутлаг ургамлууд, энэ ойт хээр ургамлууд бол цэвдгийг шүтэж амьдардаг. Өөрөөр хэлбэл чийг гэсэн үг. Тэгэхээр энэ чийг байхгүй болоод байхаар газрын гүнээсээ бид нар ургамал бол одоо тэжээгдэхээ больж байгаа гэсэн үг. Усны асуудлыг дангаар нь авч үзэх боломжгүй. Ой багасахад ус тогтох чадвар буурна. Хөрс доройтоход борооны ус шингэхээ больдог. Бэлчээр талхлагдахад ургамлын бүрхэвч багасна. Хот тэлэхэд ус нэвчих хөрсний хэмжээ багасна. Уул уурхайн үйл ажиллагаа, ялангуяа ус их ашигладаг үйлдвэрлэл болон хяналтгүй олборлолт нь усны горимд нөлөөлдөг. Уур амьсгалын өөрчлөлт энэ бүхнийг улам эрчимжүүлж байна. Уул уурхайгаа угахад ус олдоод байгаа хэрнээ ургамал мод тарихад ус олдохгүй байна. Тэр шиг худлаа юм байхгүй. Мянга мянга зуун зуун жил байсан нүүдлийн мал аж ахуйгаа гүний худгаар услахад ус олдохгүй байна. Ус багасаад байна. Тэрэн шиг худлаа юм байхгүй. Гаргаж ирсэн гүний усаа үр ашигтай зар, үр ашигтай усны хэмнэлтийг нөгөө дуслын системээрээ усал, тэрүүгээрээ ургамлыг бий болго, а ургамлыг бий болгоод газрын бүрхэвчийг ургамал нь нөмрөхтэй болгож цөлжилтийг бууруулна. Мэрэгчид, сохор номин, шавж хорхой болон бусад 4, 5, 6 хөлтэй хөлгүй амьтад ой тайга цэцэрлэг талбайгаас дуртай тэжээлээ олж идэхдээ үндэс хөрсний үржилшин болон эх газрын ногоон нөмөргийг бий болгож байдаг. Ой байгаа газараас ус бий. Манай энэ том гол мөрөн бол бүгдээрээ л ойтой уулнаас одоо бууж ирж байгаа ус шүү дээ. Тэгэхээр энэ ус барих чанар, усыг зохицуулах, хөрсийг хамгаалах, энэ амьдрах орчныг бий болгож байгаа энэ хэсэг бол ой. Бидний эргэн тойронд алхаж яваа хүн бүр үнэндээ алхаж яваа ус юм. Хүний биеийн 60-аас 70% нь, тархины 75%, цусны 83% нь уснаас бүрддэг. Гэвч эдгээр тоо зөвхөн усны хэмжээг хэлж байгаа юм биш. Хүний амьдралын үндэс усанд оршдгийг харуулж түүний чанар нь бидний амьдралын чанарыг идэвхжүүлдэг. Бүхнийг усаар угаах тэр өдрийг хүртэл бид өөрсдийгөө энэ дэлхийг бүтээсэн гэж эндүрсэн байдаг. Хүн төрөлхтөн байгалийг эзэмшиж байна хэмээн бодож байхад байгаль эх дэлхийн хаа нэгтээ өөрийнхөө хүчийг сануулж байдаг. Дэлхий даяар 1.8 тэрбум гаруй хүн үерийн эрсдэлтэй бүсэд амьдарч байна. Энэ нь дэлхийн хүн амын бараг 1/4 гэсэн үг. Үерийн гамшигын тоо өмнөх 2 10 жилтэй харьцуулахад 134 хувиар өсөж зөвхөн гэнэтийн үерийн эдийн засгийн хохирол жил бүр 50 тэрбум ам доллароос давжээ. Дэлхийн дөрвөн хүн тутмын нэг нь үерийн эрсдэлтэй бүсэд амьдарч байна. Байгаль өөрөөс нь авсан бүхнийг маань мартдаггүй. Харин хурааж авах өдрөө л чимээгүй хүлээдэг мэт. Нэг л өдөр уулгалан ирэх их үерийн давтамж нэмэгдсээр байгаа энэ цаг үед тэр бидэнд байгальтайгаа зохирон амьдрах саналыг биш, шаардлагыг хүргүүлэх мэт. Говьд одоо жилдээ орох хур тунадас магадгүй нэг өдөр ч юм уу орж чаддаг. За нэг хэдхэн хоногт ороод зуныхаа хугацаанд үерлээд шал тойромдоо очиж одоо ууршаад ингээд алга болдог. Тэгэхээр тэрнийг арвижуулахын тулд бид нар газар доорх усыг үндсэндээ худгийн эсрэг цооногоор тэжээх гэсэн ийм одоо олон байгууламжууд бий л дээ, шүүрүүлэх янз бүрийн аргууд. Тэрнийг хийх юм бол бид нар ядаж 1-2 тэр тэжээлийн одоо ядаж 2-3 болгож чадах юм бол газар доорх усныхаа нөөцийг арвижуулах асар их боломж байгаа. Ус бол хүн төрөлхтний өнгөрсөн үеийн дурсамж, өнөөдрийн амьдрал, ирээдүйн баталгаа юм. Усаа хамгаална гэдэг нь зөвхөн нэг байгалийн нөөцийг бус хүн төрөлхтний түүх, газар нутаг, амьдралын үргэлжлэлийг хамгаалахын нэр юм аа. Бидний эргэн тойронд алхаж яваа хүн бүр үнэндээ алхаж яваа ус юм. Хүний биеийн 60-аас 70% нь, тархины 75%, цусны 83% нь уснаас бүрддэг. Гэвч эдгээр тоо зөвхөн усны хэмжээг хэлж байгаа юм биш. Хүний амьдралын үндэс усанд оршдгийг харуулж түүний чанар нь бидний амьдралын чанарыг идэвхжүүлдэг. Зарим хүмүүсийн боддог шиг хэлийн зураас наан цаана байх тухай асуудал биш. Бэлчээрийн тухай ойлголт байсан, усны тухай ойлголт байсан, гол мөрнийг хамгаалах тухай асуудал байсан. Монголчууд бид төр улсын түүхэнд бол усны эрхийг хамгаалж ирсэн ийм ард түмэн. Тийм ч учраас усыг хамгаалах бодлого бол төрийн бодлогын төвд байх ёстой. Энэ хүрээндээ усны олон төслүүдийг олон улсад одоо дэвшүүлэн тавьж байна. Цэнгэг усны эх үүсвэрүүдээ тусгай хамгаалтанд авч хяналт, шинжилгээ, мониторинг энэ зүйлс дээр одоо илүү анхаарч төвлөрөхийн төлөө бас төрийн бодлого болгоод эргүүл ажиллаж байгаа. Тэгээ яг энэ үүнтэйгээ холбогдуулаад бас хамгаална гэдэг үгийгээ дотор нь жоохон задалж яримаар байгаа. Магадгүй усны хөрөнгө оруулалт энд бүс нутгийн байгалийн тэнцвэрт байдлыг хадгалах гээд ийм чухал асуудал учраас энэ усны эрхийг хамгаалах гэдэг бол одоо хамгийн чухал бодлого болов уу гэж бодож байгаа. Монгол орны газар нутаг дээр усны одоо эзэлж байгаа талбай бол 0.4 хувийг эзэлж байдаг. За газар доторх усны тухайд бас 10.8 км куб гэж тогтоогдсон байдаг юм. Усны нөөц багасахыг худаг ширгэсний дараа мэдэх нь оройтсоны дохио. Харин өөрчлөлтийг эрт хэмжиж, мэдээллээ хуваалцаж, шийдвэрээ шинжлэх ухаанд тулгуурлан гаргавал хомсдлоос өмнө хамгаалж чадна. 2004 онд усны тухай хуулийг хэлэлцлээ. Тэр үед усны нөөцийн нэгдсэн менежменттэй байна гэдэг үгийг ганцхан энэ өгүүлбэрийг л оруулахын тулд мөн ч олон удаа ярьсан да. Тэгээд орсон. Орсон. Орсон учраас 2004 оны хуульд орсон учраас усны хэрэглэх газар байгуулагдсан. Усны газартай байна гэсэн утгатай орсон. Урт нэртэй хууль маань иргэний хөдөлгөөнийхэн дэмжиж бариад тэгээ гарсан шүү дээ. Энэ усны тухай хуулийн шинэчилсэн найруулга бол 14 жилийн турш одоо огт шинэчлэгдээгүй ийм хоцрогдсон хууль байсан. Гол асуудал нь бол усны хуулийн гол зорилго бол бид усыг эдийн засгийн эргэлтэнд зайлшгүй оруулах. А хоёрдугаарт. Газрын гүний ус, гадаргын ус гэдгийн хэрэглээг энэ хуулиараа зохицуулж гадаргын усыг хэрэглэдэг болох тал руу нь илүү түлхэх ийм концепц. Үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын хүрээнд бол одоо ус бол стратегийн үнэт баялаг мөн гэдгийг хуулиар тунхаглаж өгч байгаа. Бид нар бол алтыг ухаж аваад ямар өндөр үнээр зардагтай адилхан усыг холын зайд дамжуулж шилжүүлж хүргэж өгөхөд бол тийм хэмжээний зардал гардаг юм байна гэдгийг одоо бол бодит ойлгох цаг нь болсон. Яг энийгээ дагаад усны үнц нь бол өөрчлөгдөнө. Шууд эдийн засгийн тооцоогоор ашигтай гэж харж бол чадахгүй байна. А урт удаан хугацаанд энэ бол экологийн хувьд маш их ашигтай, хоёрдугаарт эдийн засгийн хувьд бол асар том үнэ цэн болж хувирна. За ус үнэтэй байх ёстой. За ашигласан бол одоо гамнадаг, а бохирдуулсан бол төлдөг, хариуцлага хүлээдэг ийм тогтолцоог нэвтрүүлж байгаа юм. Өөрөөр хэлбэл одоо хаягдал усыг цэвэрлэж дахин ашиглавал одоо тэр ус ашигласны төлбөрөөс чөлөөлөгддөг байсан энэ механизмаас гадна онцын шаардлагагүй үрэлгэн байдлаар хэрэглэх юм бол ус хомсдуулсны төлбөр төлөх. За уул уурхай ашигт малтамлын төсөл одоо эхлүүлэх гэж байгаа бол ашиглалтын лиценз авахдаа усны нөөцийн зөвшөөрлийг ус ашиглалтын зөвшөөрөл, а усныхаа одоо эрэл хайгуулаа хийгээгүй бол олохгүй гэх мэтчлэн ийм одоо заалтууд орж байгаа л доо. Дэлхийд ус нэмэгдэхгүй. Харин хүн ам, үйлдвэрлэл хэрэгцээ нэмэгдсээр байна. Тиймээс өнөөдрийн асуулт илүү их ус хаанаас олох вэ гэдэгт биш. Харин байгаа усаа хэрхэн илүү ухаалаг ашиглах вэ гэдэг болсон. За үүний нэг жишээ нь бол Монголын үндэсний одоо аж ахуйн нэгж болох MCS Coca-Cola компани за хаягдал усыг цэвэрлэж эргүүлэн ашиглах боломжийг нээж Амгалан дулааны станцын техникийн нэмэлт усны хэрэгцээг бол хангаж байгаа ийм төр хувийн хэвшлийн түншлэлийн маш тодорхой жишээ ийм байдаг. Ингэснээр одоо дэлхийн жишгийн дагуу 1 литр бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд 2-оос доош литр ус хэрэглэдэг. Энэ түвшинд бид нар очисон байгаа. Хаягдал усыг дахин цэвэршүүлээд усыг хаяхгүйгээр дахин хэрэглээнд нэвтрүүлж 100% эргэлдүүлж ашиглах ийм зорилготой явж байгаа. Restoring land, restoring hope. COP17, Mongolia. Инновац гэдэг шинэ төхөөрөмж худалдаж авахыг хэлдэггүй. Усны дусал бүрийг илүү үнэ цэнтэй ашиглах шинэ арга барилыг хэлдэг. Монгол улс сүлжилттэй тэмцэх тухай Нэгдсэн үндэстний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар бага хурал COP 17-г 8 дугаар сарын 17-наас 28-ны өдрүүдэд Улаанбаатараар зохион байгуулах хүндтэй бөгөөд нэн хариуцлагатай үүргийг хүлээж байна. Мэргэжилтнүүдэд шийдвэр гаргагч, бодлого боловсруулж байгаа улсуудад танилцуулах сайн жишээгээ бас бид нар хэлэх ёстой гэж би бодож байгаа. Энд байгаа хамгийн гол чухал зүйлийг бас та бүхэнд энд дурдахыг хүсэж байна. Улаанбаатар хотод хоногт 50 мянган метр куб хаягдал усыг цэвэрлэж эргүүлэн ашиглах үйлдвэрлэлийн техникийн хэрэгцээндээ ийм боломж бүхий үйлдвэр байгуулагдсан. Цэнгэг усны хомсдолд орж болзошгүй Монгол орны хувьд бол түүнийгээ даван туулах хамгийн гол технологийн томоохон арга хэмжээ туршигдсан одоо ийм том арга хэмжээ болж байна гэж үзэж байгаа юм. Энэ COP-ын үеэр энийгээ одоо бас бусадтайгаа хуваалцаасай билээ. За энэ дээрээс бол би одоо говийн бүс рүү ус татах үйл ажиллагаан дээр хөрөнгө мөнгө босно гэсэн цэнхэр бүсэд бол нэлээд идэвх санаачлагтай ажиллана гэсэн хүлээлттэй байна. COP 17-оос Монголын ард түмэн юу хүлээж байна вэ гэхээр бид нар маш их хүлээлт үүсгэж байгаа манай усны салбарынхан бол дэлхийн хэмжээний эрдэмтэд, судлаачид, за тэгээд бизнесийнхэн технологийн одоо компаниудын тэргүүний туршлагыг нэг дор бид авах хүртэх боломж үүсэж байгаа юм. За ялангуяа одоо Монгол орны одоо энэ эмзэг экосистемийг яаж одоо цааш нь авч үлдэх вэ гэдэг талаас нь одоо олон улсын түвшинд ярилцаж бусад оронд бас үлгэр жишээ болох, ярилцаж болох. За тэднээс бас техникийн болон мэдлэгийн зөвлөмж авах ийм бололцоотой. Манай орны хувьд бол энэ том арга хэмжээг зохион байгуулна гэдэг бол нэгдүгээрт маш их том нэр хүндийн асуудал. Дэлхийн нийтээрээ Төв Азийн сүлжилтийг яаж бууруулах вэ гэдэг ийм том анхаарал тавьж байгаа арга хэмжээ болж байгаа. Цөлжилттэй тэмцэх Нэгдсэн үндэстний байгууллагын конвенцийн талуудын бага хурал буюу COP 17 дээр бидний ярих асуудал бол усны тухай асуудал. Усны тухай асуудал гэдэг бол амьдралын тухай асуудал, а усны тухай асуудал бол ирээдүйн тухай асуудал.